Байна. Сайн байна уу? Бүжин лам мөн үү? Тийм ээ, тийм ээ. За, юуны өмнө танд төгсөлтийн баярын, хонхны баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Яг одоо тантай би онлайн радиогоос холбогдож байна. Утасдаа Ая дууны мэндчилгээ өнөөдрийн баяр дээр нь баяр нэмэхээр сэтгэлийн үгсийн хамтаар дамжуулахаар холбогдсон байна. За. За, тэгэхээр өнөөдөр төгсөлтийн баяраа хийж амьдралын замд хөл тавьж байгаа хамгаас хайртай дүү Бүжин ламдаа энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Тэгээд энэ бол маш сайхан өдөр, хэзээ ч мартагдашгүй хүний амьдралын тод үлдэх нэгэн мөр билээ. Саяхан л элсэн он жилүүд нандин дурсамж болон үлдэж, сайхан үерхсэн нөхөд чинь салаа замаар салан зувж, баяр гунигийн санаашрал эл өдрөл задгайлж байдаг юм аа. Жилээсэн урт оюутны он жилүүд дурсгалын цомогт болоод л чиг нийлсэн найзууд нь чимээгүйхэн дотроо мэгшээд л дасаж ээнэгссэн ордон чинь баярын туузаар инээгээд л далай уужим багш нартай нь бахдалын өнгөөр мишээгээд л энэ өдөр бол гайхамшигтай сайхан өдөр шүү. Тэгээд маш олон сайхан зүйлүүд хүлээж байгаа миний хайртай дүүгийн амьдралынх нь зам үргэлж дардан цагаан байх болтугай, хайртай шүү дүүдээ гэж эгч Лхагважаргалаас нь хонхны баярын мэндийг хүргээд танд мэндчилгээ илгээж байна. За, маш их баярлалаа. За, тэгээд сэтгэлийн үгстэй хамтатгаад энэхүү мэндчилгээг дуу хорын хамтаар дамжуулаад өгье гэсэн байгаа. Тэгээд танд зориулаад хайраар зөөлрдөг хорвоо гэсэн дүүдээ зориулсан чин сэтгэлийн үгтэй бас баярын мэндчилгээний дууг хамтдаа сонсъё. За. Утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой, нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. За. За, тэгье. Үзэгсэлэн гоогороо өөрийгөө чимэглэж үргэлжийн мөнхөд залуу цоглог байгаарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн яваарай хэмээн. Өнөөдөр хонхны баяраа хийж байгаа хайртай дүү Бүжин ламдаа зориулаад эгч Лхагважаргалаас нь илгээж байгаа мэндчилгээг хамтдаа хүлээн аван сонсоцгооё. Сул асгарах сувдан дусал, тэвэр дүүрэн цэцгэс, сургууль цалгиалсан инээд, цовоо жингэнэх хонхны дуу, оргилуун дарсны олон буудлага, энгэр чимэх гялалзах ороомб, оюутан насны оргил үе гэрэл зурагнаа жаргалтайгаар үлдэж байна. Мартаж боломгүй энэ он жилүүдийг маргаашнаас дурдтал болох хойно магад олдомгүй энэ л өдрийг миний дүү жаргалтайхан үдээрэй, хайртай шүү дүүдээ. Амьдралынх нь хүлээж байгаа олон сайхан дардан мөчүүд байх болтугай гэж энэхүү мэндчилгээг хайртай дүү Бүжин ламдаа зориулаад төгсөлтийн баярын мэндийг хүргээд эгч Лхагважаргалаас нь илгээж байгааг хамтдаа хүлээн аван сонсож байна. Амьдрах энэхэн насанд нь зовлон гэж бүү байг ээ. Ажиллах их хөөсөд нь амжилт бүтээлээр дүүрэн байг. Сурах их эрдэм нь хязгаар гэж бүү байг. Хийсэн бүтээсэн зүйл нь үргэлж өөрт нь алдар гавьяаг авчирч, хэлсэн ярьсан бүхэн үе үедээ сургаал болон үлдэж байх болтугай. Туулсан амьдралдаа цагаан мөртэй, туурвисан түүхэндээ гэгээхэн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хотол түмэндээ дандаа буяны цагаан үлдэн яваарай. Миний дүү баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй гэж хайртай эгч Лхагважаргалаас нь өнөөдөр төгсөлтийн баяраа хийж мөнгөн хонхноо баяраа тэмдэглэж байгаа хайртай дүүдээ зориулан баярын мэндчилгээг илгээлээ. Ингээд мэндчилгээний эзэн Бүжин ламтайгаа дахин холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Аа, байна. За. Чин сэтгэлийн үгсийн хамтаар танд зориулагдсан мэндчилгээ маань энэ хүрч байна. Мэндчилгээ хүлээж авлаа. Мэндчилгээ нь таалагдав уу? Мэндчилгээ таалагдлаа. Эгчдээ маш их баярлалаа. Хайртай шүү. Баярлалаа. Баярт мөчөө сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. Сайн сайхныг хүсье. Баярлалаа. Баярлалаа, баяртай. Баяртай.